iPhone 10 ухаалаг утасны ирээдүйг бидэнд харуулсан бол харин өнөөдөр энэхүү сүгнэл улам бодит болж цоошин 3 бүтээгдэхүүн iPhone 10s, iPhone 10s Max мөн iPhone 10R мэдлэлээ. Маш онцгой iPhone 10s OLED технологитой Sub-Retina дэлгэцэн өнгөдгийн маш өндөр наривчлалтай болж хамгийн өргөн хэмжээтэй контентийг ч харуулах чадалтай боллоо. Өрд өмнө ямар ч iPhone утсанд байгаагүй хамгийн том дэлгэцийг та iPhone 10s Max-аас харна. Ухаалаг утасны түүхэндх хамгийн бат бөхшилээр хийж өөсөвгүй, зэвэрдгүй ган гадраг илүү дэвшилтэд ус тоосны хамгаалалттайгаар бүтээж. Мөн цоо шин алтлаг өнгө нэмэгдснээр үндсэн 3 өнгөний сонголттой боллоо. TrueDepth камерын царай тарих технологи утасныхан түгжээг тайлах, нэвтрэн орох, төлбөр төлөх зэрэг олон үйлдэлийг хялбарчилсанаар та энэ бүхнийг илүү хурдан хийж чадна. Өөр нэгэн гайхалтай шинжилэлт бол ухаалаг утсанд байх хамгийн хүчирхэг A12 Bionic chip. Сүүлийн үеийн хоссон камер нь шин төвшний Neural Engine системтэй нэгдэж гэрэл зургийн шин эринд та бүхнийг хөтөллөө. Камерын линз, чип, дэвшилтэт технологи зэргийг нэг дор цогцлуулсан iPhone 10s-ээр та өртөмнө хизээж харж байгаагүй хамгийн төгс зургуудыг бүтээ. Нүүрний улан ард талын камерууд аль аль нь хөрөг зураг авах онцгой тохиргоотой учраас бүхнийг илүү тод болгохад тань туслана. Гэрэлтүүлэг багтаа орчиндөч видео бичлэгийг хамгийн чанартайгаар хийнэ. Дууралт бүхэн нь гайхалтай тод, дүрс бүхэн нь бодит мэт байх бол. iPhone 10R нь iPhone 10s-тэй ижил төвшний технологийн тесрэлтийг танд мэдрүүлнэ. 10s загварын адил A12 Bionic chip, TrueDepth camera, царай танигч систем, өнгөний цоо шин сонголтууд, бат бөх материалтай гадраг энэ бүгд 10R-д нүгдэж байна. iPhone 10R-ыг хамгийн дэвшилтэт шин LCD дэлгэцтэйгээр үйлдвэрлэсэн нь бусад iPhone-удаас өнгөний ялгарлын хувьд хавьгүй илүү болсон. Шинчлэгдсэн арын гэрэлтүүлэгч загвар нь амьдралын бодит өнгийг танд гар утсандаа болгох боломж олгоно. Камерын дэвшилтэт систем нь хүний царай болон газрын зураг дээрх байршил бүрийг таньна. Ингээд та илүү бодит, илүү гайхалтай амьд хөргийг бүтээх боломжтой боллоо. Ирээдүйн тухай бидний зөвнөлийн бодит биелэл. Цоо шин өнгөний сонголттой iPhone 10s, iPhone 10s Max болон iPhone 10R бид бүхэнд энэ бүх боломжийг олгож байна.